Аавтаа байх нэгтэйгээ үргэлж гүйцэтгэдэг байлаа. Тэр хэсэг явж байгаад чаргаа сонгоцсон гэдэг хэлдэг. Хүй, замаар жаваач. Цөндөө л ажил хийж байсан. Цэвэрлэж идэг ажлын чинь үтлэж байсан. Жаалгүй ээж тойд дээр гүйж ирээд ихчийний хараа тэр их чин надаа энэ бэлгийг бэлгэсэн гэж хэлв. Их чин тэнмэл болохгүй. Анаа ийм ухаантай дүүтэй юм чин дүүшгээ ухаантай байхгүй болохгүй. Алаад бүрийг нь зардаг гэсэн штэ. Ямар ямар юм бэ? Хүүхдүүд ч гоё юм аа. Нэрээ маргааш миний төрсөн өдөр болно. Хүүхдүүд төрсөн өдрөөр аав ээжээсээ ямар бэлэг авах вэ гэж боддог байх та. Надаа нэг сайхан сэтгэлтэй хүн бэлэг өгчдөг юм байна та. Бурхан минь ээ, надад бэлэг хайлаач. Хүүх, ямар хөөрхөн бамбарш вэ. Хүүх, ямар баяа хэлээ. Ийм хөөрхөн бамбарчийг хүүхд нь голоо шидчихлээ штэ. За за, ямар ч гэсэн хоёулаа боллоо. Хэрвээ намайг муухай сэтгэлтэй хүн өргөө тавьчих яанаа. Тэгээд начиг гэр оронгүй хүүхдүүдийг эднэрийн араас хин явах вэ гэж алаад бүрийг нь зардаг гэсэн штэ. Ямар ямар юм бэ? Хоёулаа ерөөсөө тэр цагтаахтай очих уу? Энэ цагтаа кинонд гардаг шиг мап байвал яана. Хойд очихоо болио. За за. Хойд ерөөсөө магаш бүгдийн төлөө дээр очих шүү дээ. За за, хойлоо явъя. Өдөөж яваад амар юм татаа. Миний араас бүхэл бүтэн 100 чон гэж байсан ба. Юуни гэж. Манай тийм чон бэд юм уу? Нээ гай юу миний араас аргаж нөөжсөн гэд авчин дээ. Э? Дүхгүй гам уу? Миний араас нэг чон шүсээ гойжуулсан ау гэд өөчлөндөө давчсан дээ. Чи нэрээ тэр чанагаа яг харсан юм уу? Хараа бүтээ. Гэхдээ бүтний цан нэг юм сэчгэнэдс юм аа. Замаар жаваач. Яа наачтараа. Чиний уурсагаар яах вэ? Төгөл хогчин. Замаас ол. Тэрэ гаралтай. Эсвэл чи дим бүдүү юм уу? Хой сарнай Насир. Ээ чамд юу гэж хэллээ? Гэртэ орч хичээл юм юм идүү. Уянгаа нэг идүү Насир. Одоо гэртэ орч хичээлэн заяо. Анаа. Би таад үдээ чинь жоон тоглож болох уу? Насир чи. Ээ чамд юу гэж хэллээ? Би өөлих чи үхтээ тоглож болохгүй гэж хэлээ хэвчээ. Чи та юу хиймэ? Юу гэсэн чиний сонсныг чинь хэллээ. Чи яа бүний ээжийг дормлоод байна? Хин дормлсны? Таны ээжийг юу гэдэг бүхэл хүмүүс мэдээс чи жигсэндээ нэг сүрхий ээжтэй юу хийсэн юм? Таны ээж тийм ажиллаж чад цэвэрлэж чадах олон ээж чаддгүй юм уу? Чи намайг дормжилж болно. Гэтэ би чамаар хэлээ ч ээжийгээ дормлохгүй. Чи ээжтэй хайртай шиг би ч гэсэн ээжтэй хайртай хүн болгон танай авшиг
их мөнгө одог ажил таардгүй. Миний ээж дүү бид хоёрыг өсгөхийн тулд зөндөө л ажил хийж байсан. Чиний идэл байгаа цэвэрлэг гэдэг ажлыг чи үзэх гэж байсан. Миний ээж бие үнсгээгээд би муу болохгүй юм уу? Үгүй. Би муу болохгүй. Цааш болж сайн мэдсэн эзэмшиж устай хэрэгтэй юм бол. Миний дүү ч гэсэн сайн юм бол. Өчлөрэн нэлээ. Миний ээж дүүгтэй өрийг хүсэх гэж зөндөө л ажил хийж байсан. Харин бидний ойлгохгүй ээжээ. Би ахиж ээждээгээ хизээж хэрэлдэхгүй. Бас таны ээжийг ч гэсэн зөвшөөрөхгүй. Хоёулаа сайн найзууд болохоор хизээ салшгүй. Гэрлснээсээ хойш ааваасаа болж их нэртэйгээ үргэлж муудалцдаг байлаа. Нэг өдөр хэрэлдэхдээ эхнэр нь би энэ гэрээс чинь явъя. Нэг бол тэр эцгийн явъя гэж толгов. Тэр яхаач үйдсэнгүй. Тэр хайртай эхнэр алхахыг хүсэнгүй. Тэр их нэртэйгээ суухын тулд олон хоног хөөцөлдөж байж суусан билээ. Тэр ан хийж явж байгааг уулан дээрүүлсэн байшингаа саналаа. Тэндээ аавгаа аваачи гэж бодов. Тэгвэл ихэнх нартэйгээ ч муудалцахгүй. Аав юм ч гондохгүй. Амар амар. Ерөөсөө аавгаа уулын машинд аваачи гэж бодчээ. Тэгээд уулын машинд аваачаар машиндаа суултдалгүй. Аавоо, аавоо би зүг явъя л да. Аавоо би зүг явъя дхүү гэж уйсаа байлаа. Тэр аавтайгаа хүүтэйгээ хамтаа явлаа. Явах замд хүү. Аавоо бид нэр хайшаа явж байгаа юм бэ? Гэхэд аав нь юу ч дуугарсангүй. Хөшөө хаашаа явж байгааг гадарлалаа. Туслах нөлөөсөө ач хүүдээ болон хүүдээ үзүүлэхийг хүсэнгүй. Хэдэн цаг яваад уулын машин очлоо. Уулын машин чигчтэй юм уу? Оромж. Оромжны гадаач доторч шуурч байлаа. Аав аль хэдийн нарчээ. Хүүнд аавхаа хатсан гарыг нь олонтой өмсгөн аава намайг уучлаарай гэж байгаа юм шиг. Ингээд л боллоо гэсэн юмтай. Хүүгээ дагуулаад машиндаа суллаа. Буцах замд хүн аава аава та яагаад миний өвөөг тийм хүүтэн газар өргөж байгаа юм бэ? Гэхэд аав нь юу ч дуугарсангүй. Ямар ээч нэг гэх юм аа гэсэн шиг. Хүн аава би том болоод таны хөгшин болохоор батан дээрх үү гэхэд тэнгэр нурж байгаа юм шиг санагдлаа. Аав нь машинаа эргүүлээд уулын замаар галзуу мэт хэвчээж тахив. Аавхаа өмнө зүгтэн суугаад аава аава намайг уучлаарай гэж хэлээд хоёлаа тэмрэлдэн ялах хүүхэд нь ихэр татан хэлсав. Аав нь би чамайг ирээж ирнэ гэж мэдчихсэн юм аа. Би амар аавгаа уулан дэрхэж байсан юм биш. Чи ч гэсэн гарахгүй. Би мэдэж байсан юм аа гэж хэлжээ. Аав Солонгосоос хурдан ирээсэ. Ээж дандаа л намайг хоёр даваас өмөрхгүй. Цай чансан ч миний буруу. Чанаагүй ч миний буруу. Хичээлээсээ эрт ирсэн ч миний буруу. Оройтож ирсэн ч миний буруу болох юм. Аав одоо хурдан ирэлтээ. Охин чинь таныг санаад ийстэй. Таныг Солонгос явааг байхад ээж гуруула гоёл хийдэг байсан штэ. Би ерөөсөө ингэж байж хахаар машин дагуураад өгчдөг чинь билүү.
аамын солонгос охино гэл гараа цэвэрүүтэл ажиллаад байсан. Охин нь байхгүй гэж ямар дүүд байггүй ч дээ. Би хэрэг төвхөд орооцолдоод гадуур дотор тэнцдэг ч юм уу. Тэгвэл ээж минь би л охино анхаарсангүйгээд хойд аваас алчил ямар гоё вэ. Би ийм том болсон. Надад ийм хэц багцсан. Дүүд маань ямар лалэг байв гэж дээ. Дүү маань авга болчих надаас илүү хэцүү байх та. Ана хуу юм ийм ийм хот ийм нимгоогчтой юу гэж байгаа юм бэ? Тэнийг аваа тавьсан нь удаа гараад ирэх юм. Асуух юм уу гэж би. Хонотаа тэнүүд авахгүй. Их ч тэнүүл болохгүй. Ана ийм ухаантай дүүтэй юм чинь дүүшгээ ухаантай авахгүй болохгүй. Их ч том болоод дүүдээ хүссэн болгоныг авч үзэх. Тийм мундаг их чадна. Зай та хуйлаа ави. Хичээл намаа тавтыг. Би аав ээж дүүтэй аа зүг боон сууж явлаа. Тэгэхэд бидний хажууд нэгэн ах суусан юм. Тэр ах юу ч ярихгүй юу ч дуурахгүй л байлаа. Аав ээж хоёр авч ирсэн хүнснээсээ тэр ахад өгд. Тэр ах юу ч хэцэнгүй. Тэр ах хэсэг өвч байгаад шоронгоо сулгацсан гэдэг хэлдэг. Би аавгаа шидэн сууд шоронгоо хамтлан ийм байдгийн багтаа гэж бодсуулаа. Таван жил болоод гэрийнхэн маань нэг ч удаа эргээгүй. Тэр байт хаач нэг ч удаа захид бичээгүй. Харин би тэднэртэй захид бичээ. Би бүрэн өөрчлөгдсөн таны намайг уучлаарай. Таны намайг уучлаж байгаа бол өтөөний хажуудтэй юм уу тийм цаан дав яриа гэж бичсэн. Манай гэр энэ өртөөний цаан байдаг гэж хэлэхдээ тэр ах сандарч догдож цогоор арах зэргийг хүсэнгүү. Харин би тэр ах өмнөөс нь цогоор арах гэсэн. Тэр ах юу цагаан гараас нь атгаад аха тэрийг хараад гэж хэллээ. Тэр ах цогоор хараад өртөөний хажуудтэй юм уу тийм цаан дуцаа чимсний харлаа. Тэр ахын сэтгэлэн догдож үлж. Би одоо хизээж алдахгүй. Би одоо бүрэн өөрчлөгдсөн гэж хэллээ. Хүн үнээ уучлаа гэдэг маш том зүйл гэдгийг би ухаарсан. Тэр хүн жаар гэн жаар ийш тийш гүн явж байгаа хүмүүс нэгэн зүйлийг үзүүлэн сургуулиасаа гарч ирсэн ахлах ангийн хэдэн охтын нэг нь жаал хүүгийн хөтлөөр нь үсэд гатн нэгэн зүйл үзүүлэн жаал хүү охны хэсэг гахан гаснаа өдөлгүй байлж өнөөдрийн хүртлийн чүгэж байгаагүй тэр үнтэй бий бутад үзүүлэхэд яран зүйлэн тэр байж жаал хүү ээж хоёртой гүйж ирээд их чи их чи нэг хараа тэр их чи надаа энэ бэлгийн бэлгэсэн гэж хэлв. Тэр үнтэй бэлгэн жирээл нэг цасаа хийсэн бөмбөлөг байв. Даар хөгсөн гарийг нь даган хайлан өсч байлаа. Хүмүүс энэ хараа тэр их чи надад энэ бэлгийн бүсэн доо хойто хойто. Жаху баястагаар дараагийн хүнд үзүүлэхээр яран гүйлээ. Дэлгүүрийн ихч энэ хүүгийн аав ээж нь олтлаар мас сосима хөөсийг.